Сайн байна уу? Энэ удаагийн видеон дээр survival analysis-ийн life tables-ыг хэрхэн хийх вэ? Үр дүнг хэрхэн тайлбарлах вэ талаар үзэх болно. За энэ survival analysis-ыг анагаахын ухаан болон нийгмийн ухааны судалгаануудад ихээр ашигладаг дээд шатны шинжилгээ юм. За энэ видеон дээр ашиглах дата нь хөхний хор тавдартай 1207 хүнийг 11 жилийн тандалтын үр дүнг багтаасан ийм дата байгаа. За хувь сүчдийг харах юм бол энэ age насыг жилээр оруулж өгсөн байгаа. За тухайн хүний насыг оруулж өгсөн. За энэ Ellen Foss гэсэн энэ хувь сүчийн хувьд болохоор хөхний хор тавдрыг мэс заслаар авах үед өсөрхилсэн сугны лимфийн тоог ингэж тоогоор оруулж өгсөн ийм хувь сүч байна. За энэ статусын хувьд судалгаа дуусгаад сенсорд бол тэгээр хөдөлж өгсөн. Энэ сенсорууд гэдэг нь болохоор өвчтний байдлыг хянах, тандалт хийх боломжгүй болсон. За эсвэл нас бараагүй тохиолдолд тэгээр хөдлөнө гэсэн үг. За энэ 13 дахь хүн бол сенсорд болсон байна. Датанд нэгээр хөдөлсөн ийм код байгаа. За энэ болохоор event-ийг нэгээр хөдөлсөн гэсэн үг. Нас барсан бол нэгээр хөдөлсөн байгаа. За энэ 1083 дахь хүн бол нас барсан байна. За мөн 2 гэсэн код байсан. Энэ болохоор missing value байгаа. За энэ Ellen yes no гэсэн энэ хувьсгч нь болохоор энэ Ellen Foss хувьсгчийг lamp node сөрөг бол тэгээр за эерэг бол 1 гэж ингэж ангилсан ийм хувьсгч байгаа. За энийг ангилж өгсөн гэсэн үг. За энэ time бол тандалтын хугацаа байгаа. За ийм төрлийн ийм датаны хувьд survival analysis-ыг хийдэг байгаа. За ингээд энэ датагаа ашиглан бид хөхний хор тавдрын хагалгааны дараа тунгалгийн зангилаатай эсэх нь нас баралтад нөлөө үзүүлэх үү гэдгийг мэдхийн тулд бид analysis-ны survival-ийн life tables-ээр мэдэж болно. За энэ дээр time дээр нь мэдээж time-ыг сараар оруулсан энэ time гэсэн хувьсгч байна. Time руугаа оруулж өгнө. За энэ дээр энэ нь болохоор бид энэ таймын хувьд болохоор нийтдээ 100 хамгийн дээдлийн утга нь болохоор 133 байсан. За тэгэхээр бид 10 жилийн турш за 6 сараар таслан шинжилгээ хийе гэж бодох юм бол энэ дээр 10 жил гэдэг бол 120 сар байгаа. За энэ тайм маань сараар ингээ оруулж өгсөн гэсэн үг. Одоо энэ нэг хүн бол 9.4 сарын хугацаанд тандалт хийсэн байна гэсэн үг. Тэгэхээр бид 120 сарын 6-гаар таслан шинжилгээ хийж үзье. За статусын хувьд юу оруулах вэ гэхээр мэдээж статус гэсэн энэ хувьсгч оруулна. За сенсордыг тэгээр ивентийг нэгээр кодлж өгсөн байгаа. Тэгэхээр энэ single value дээр болохоор нас барсныг нэгээр кодлсон учраас 1 гэж оруулж өгнө өсөг. Бидний шинжилгээний гол зорилго бол нас баралт байгаа. За үүний дараа за мөн энэ дээр define дээр энэ range of value гэдэг. Энэ range of value гэдэг ингээд энийг сонгоод өгөх юм бол ямар үед энийг сонгодог вэ гэхээр за энэ датаны хувьд болохоор энийг сонгох шаардлагагүй. Бидний жишээний хувьд статус нь сенсорд буюу судалгаанд тандалтыг боломжгүй болсон үед бол тэгээр кодлол, нас орсон үед нэгээр кодлол хоёрхан тоорог кодлсон. За харин одоо жишээ нь эмчилгээний өмнө нас орсныг тэгээр, эмчилгээний явцад нас орсныг нэгээр, за эмчилгээний дараа нас орсныг 2-оор, за сенсордыг 3-аар гэх мэтчлэн ингэж ангилж кодлсон үед бол энэ range of values-ыг ашиглана гэсэн үг. За жишээ нь event нэг тэг 1 2 хүртэл байх тохиолдлыг олё гэх юм бол энэ тэгээс 2 гэд ингээд олж өгч болно гэсэн үг байхгүй юу. За тэгэхээр энэ single value-гаар бид энэ жишээн дээр бол single value-гаар авна. За энэ factor дээр энэ LM notes гэсэн энийг оруулж өгнө. За энэ нь болохоор тунгалгийн зангилаатай эсхийг оруулж өгч байна гэсэн үг. За энэ define range дээр мөн энэ дээр минимум максимум утгыг оруулж өгнө. За энэ Ellen yes no бол техник хөдөлсөн учраас техникэд оруулна гэсэн. Хэрвээ бид энэ Ellen yes no тэгээс 1 2 3 гэсэн 3 төрлийн 3 групп байсан бол тэг 3 гэж кодлно. Тэг 2 гэж кодлно гэсэн. Хэрвээ 1 2 3 гэж кодлсон бол 1-ээс 3 гэдэг
бага утга их утгийг нэгж оруулж өгдөг. За бид бол тэг нэгээр болсон учраас минимум дээр тэгийг нь максимум дээр нэгийг нь оруулж өгнө гэсэн үг. За одоо энэ options дээр оруулж өгнө. За энэ дээр эдгээр survival hazard эдгээрийг бүгдийг нь чеклэе. За энэ дээр анхаарах зүйл нь non overwhelm fair wise гэсэн ийм 3 сонголт байгаа. За энэ нөөний хувьд болохоор интервал хооронд ялгаа байна уу гэдгийг мэдэх боломжгүй байгаа. Энийг сонгож байгаа юм бол одоо жишээ нь бид нар бол энэ 6 жилээр ингээд ангилж өгсөн 6 жилийн хугацаанд бол ялгаа байна уу гэдгийг бид энэ сонголтыг хийчих юм бол мэдэж чадахгүй. За overwhelm бол ерөнхийд нь гаргаж өгдөг учраас бас мэдэж болтгоо. Pair wise-ыг сонгох юм бол энэ 6 сараар ингээд ангиллаж өгөөд тухайн тэгээс 6 сар нь болохоор нэг интервал 6-аас 12 сар нь бас нэг интервал гэдэг ингээд явчихна шүү дээ. Тэгэхээр тухайн интервал тус бүрийн хооронд ялгаа бийсгийг мэдхийн тулд энэ pair wise-ыг заавал чиглэж өгөх хэрэгтэй. За ингээд контейнер дараа давхад дарахад бол үр дүн маань хэвлэгдэх байгаа. За ийхүү үр дүн буюу энд life table-ыг хэвлэж өгсөн байна. За cumulative survival rate буюу хуримтлагдсан амьд үлдэх хувь хэрхэн тооцоологдсныг энэхүү хүснэгтнээс харж болно. За энэ дээрээс interval start time гэд 6 сараар тасалсан учраас тэгээс 6-6-аас 12, 12-оос 18 гэх мэтчлэн 6 сараар тусын завсраар тухайн үр дүнг гаргаж өгсөн байна. За number interval гэдэг энэ нь болохоор энэ lamp notes no буюу тунгалгийн зангилаагүй хүний хувьд тэг сар буюу тандалт эхлэхэд тунгалгийн зангилаагүй 929, за тунгалгийн зангилаатай 278 хүн буюу нийт 1207 хүн шинжилгээнд оролцсныг эндээс харж болно. За мөн энэ дээр number withdrawn during interval гэдэг энэ багны хувьд болохоор lamp notes no 30 байна. За энэ нь юу гэсэн үг вэ гэхээр тэгээс 6 сарын хооронд тунгалгийн зангилаагүй 30 хүн сенсорд буюу тандалтаас гарсан байна. За харин тунгалгийн зангилаатай 3 хүн сенсорд болжээ. За мөн энэ рискийн хувьд тооцооллыг бол энэ number entering interval-аас хасах нь энийг 2 туваа хассан ялгуур бол энэ багны утга болж өгдөг. За мөн энэ багны утга мөн чухал байгаа. За энэ event-ийн тоо байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр за энэ тэгээс 6 сар болоход тунгалгийн зангилаагүй 1 хүн нас орсон байна. За мөн 12-оос 18 сар болоход 2 хүн. За ингээд тус дүрийн завсар бүрт нас орсон хүний тоог ингээд харуулж өгсөн байна гэсэн үг. Харин тунгалгийн зангилаатай хүн бол эхнээс 6 сард бол байгаагүй. За энэ дээр ингээд тунгалгийн зангилаатай хүн энэ 42 сар дээр 6 хүн нас орсон байна гэд энэ дээр тусын нас баралтын тоог энэ багны утгаас харж болно. За мөн интервалын төгсгөлд амьд үлдэх хуримтлагдсан хувийг бол энэ cumulative proportion гэсэн энэ багны утгаас олж авдаг. За энэ нь юу гэсэн үг вэ гэхээр за энэ дээрээс lamp notes no буюу хөхний хорт хавдрын хагалгаа хэллэсний дараа тунгалгийн зангилаагүй хүний хувьд бол энэ 120 сар болоход 9 минут үлдэх хувь бол 88% байна. За тунгалгийн зангилаатай хүний хувьд 120 сар болоход 9 минут үлдэх хувь бол 79% байна гэсэн үг. За тунгалгийн зангилаатай бол 48 сарын дараа 9 минут үлдэх хувь 85% байна гэсэн үг. За эдгээр энэ хувиуд буюу энэ 79%, за энэ 88% гэсэн нь энэ хувиуд үнэхээр энэ статистикийн хувьд үнэн зөв юм уу гэдгийг энэ дээр байгаа хамгийн сүүлийн төгсгөлд байгаа энэ хүснэгтний утгаас харан ач холбогдлыг нь харж болдог. За энэ нь болохоор хоёр бүлгийн хооронд 9 минут үлдэх төвшингийн ялгааг энэ Wilcoxon нарыг ашиглан ерөөд нь гаргаж өгсөн байгаа. Хоёр бүлгийн хоорондох ялгааны ач холбогдол нь тэгээр p-н 1.5-аас бага байгаа учраас статистикийн хувьд ач холбогдолтойгоор ялгаатай гэж үзнэ. За p-н 1.5-аас их байх юм бол ач холбогдолгүй буюу энэ хоёр нь хоорондоо ялгаагүй байна гэдэг
үзэж болох нэ. За өөрөөр хэлбэл хөхний хорт хавдрын хагалгаа хийлгэсний дараа тунгалгийн зангилаатай зангилаагүй байсан энэ хоёр бүлгийн хувьд 9 минут хөлдөх түвшин нь ялгаатай байна. Энэ хоёрын энэ түвшин нь бол ерөөхдөө юм бол энэ ялгаатай байна гэсэн үг. За дүгнэлт хэлэхэд бол хөхний хорт хавдрын хагалгаа хийлгэсний дараа тунгалгийн зангилаагүй хүн нь зангилаатай хүнээс илүү 9 минут хувь нь өндөр байна гэсэн үр дүнг бол энэ шинжилгээний үр дүнгээс олж авч байна гэсэн үг. За энэ дээрээс тухайн үр дүнгуудыг бол энэхүү графикуудаар төрслөн харуулдаг. Энэ хүснэгтийн хувьд энэ логарифмчилсан утгыг эгээр тэнхлэхийн дагуу 9 минут үлдэх хувийг x тэнхлэхийн дагуу гэдэг энэхүү төрслөж харуулдаг. За цаг хугацаа явах тусам бол баг багаар ингээд 9 минут үлдэх төвшнүүд ингээд буурч байгааг харж болно. За мөн энэ дээр lamp notes нөө буюу тунгалгийн зангилаатай хүний хувьд болохоор энэ шууд графикаас харахад бол зангилаагүй хүний энэ 9 минут үлдэх хувь нь бол өндөр байна гэдгийг энэ графикаас ингээд харж болно. За ихэнхдээ энэ хүснэгтийг тайланд харуулдаг cumulative survival function Y тэнхлэхийн дагуу энэ times-ыг x тэнхлэхийн дагуу харуулсан энэ хүснэгтийн хувьд тайланд бол ихээр оруулсан байдаг. За тэгвэл энэ хүснэгтийг харах юм бол энэ дээр энэ entering interval буюу энэ number entering-ийн энэ тоонуудыг энэ график дээр уг нь бичээд өгвөл тухайн тайланг харах өнцгөөс унших хүний уншигчийн өнцгөөс ч гэсэн харахад илүү ойлгомжтой болж өгдөг. Тэгэхээр та бүхэн энэ үе үедээр тухайн number entering-ийн тоог энэ график дээр нэмж төслөн харуулж өгвөл зүгээр байдаг. За тиймээс шууд графикийг харан хэдэн сар болоход ийм хүн үлдсэн байна. За шууд ингээд нүдэнд тусаад ингээд харахад зүгээр байдаг. За 120 сар болоход бол энэ lamp notes нөөгийн хувьд болохоор энэ хавцаа буюу тэр өснөтөөс харахад 88% байсан. За yes-ийн хувьд болохоор энэ дээр 77% байлуу энэ хавцаа байсан гэдэг ингээд графикаар ингээд тодорхойгоор ингээд харуулсан өгсөн байна. За энэ графикийг ингээд эргүүлэн харуулсан байна. За энэ жишээний хувьд бол нас баралт нь event болж байгаа. За үр дүн нь нас баралт тохиолдолд бол энэ графикийг ашиглахад тохиромжгүй. За эсрэг жишээний хувьд ашиглаж болох юм. За жишээ нь шинэ гормон нь жирэмслэлд нөлөөлөх нөлөөллийг судлахад event нь жирэмслэлт болно гэсэн. За тэгэхээр Y тэнхлэг нь энэ дээр жирэмслэлт болно гэсэн. За Y тэнхлэг нь жирэмслэлт болоод за бүтлгүүтлийн хувь болох учраас цаг хугацаа өнгөрөх тусам ингээ буурахаар харагддаг учраас тайлбарлахад төвхтэй болно. За тиймээс иймэрхүү жишээний хувьд болохоор энийг survival function-ыг ашигладаг. За ингээд энэ видеон дээр бол survival analysis-ийн энэ live tables-ыг хэрхэн гаргах вэ? За хэрхэн тайлбарлах вэ? Талаар товч орууллаа. Баярлалаа.